энэ өдрийн мэндийг хүргье. Би нэг 2-3 асуулт асуух гэсэн маа. Энэ төрийн тэргүүн Халтмаагийн Баттуулга ерхийлэгчээсэн. Та яг сонгуульд орохдоо л ерөөсө офшороос мөнгө оруулж ирнэ, офшорыг илрүүлнэ, шодруус байдалтай тэмцэн гэл явсан. 2017 оноос хойш та авилгалтаа тэмцэх газар болон Transparency International гэдэртэй хамтраад гадаадад байгаа гадаад гарцсан офшорын мөнгийг оруулах тал дээр ажиллаж байна гэж мэдэгдэж байсан. Оны өмнө та улсын хурлын тогтоолын төсөл өргөн барьсан. Тэгвэл яг нэг хитэн асуулт асуух гэдэг. Яагаад гэхээр энэ хевлэр ингээд янз янз мэдээ яваад байна л та. Таны нэр дээр ингээд 2001 оноос хойш ингээд офшор компани байдаг. Зөвхөн дөрмийн сан гэд сая долларын хэмжээний дөрмийн сантай гэсэн ийм мэдээлэл яваад байна. Тэгээ 2020 оны өнгөрсөн жилийн 11 сарын 9-нд энэ офшор компани хаасан гэсэн бас мэдээлэл яваад байгаа. Тэгэхээр энэ танд энэ компани байсан уугүй юу? Тэгээ нэгдүгээр асуулт асуумаар байна. Хоёрдугаарт энэ улсын хурлын тогтоолын төслөөр та энэ өөрийнхөө мөнгөө оруулж ирээд ард иргэдтэй тараах тийм тогтоолын төсөл санаачилсан юм уугүй юу? Ингээ иргэд асуугаад байна л та. Тэгээ эн чин тэр оруулж ирсэн мөнгөө иргэдэд тараанагдсан байгаа. Үнэхээр энэ таны мөнгө юм бол магадгүй бид бас энэ улсын хурл дээр санаачлаг гаргаад энэ дээр чинь өршөөл үзүүлж бас болно шүү дээ. Тэ. Гүн офшорл гэдэг юм ингээ энэ тэгэл төмөр зам гэж ярихаар банк гэж ярихаар дандаа таны нэртэй олдвчаад байгаа байхгүй. Тэгээд энэ ч өмнө говьт нэг банк ингээл төмөр зам бариад байдаг. Тэгээд тэр мөнгө төргөн одоо таны офшорлоо ордог гэсэн яриач хүртэл яваад байгаа. Тэр энэ нэг офшортой холбоотой асуулаа яг та нэг тийш нь болгож өгмөр байна. Хүн болголоо өсчээл дайраад би одоо таныг яг хуугийн хүүд бол хүндлээд байна л да. Та ч одоо Монгол улсын төрийн тэргүүн. Ард түмэн бас эн чинь бас гайхаад энэ яг үний юм уу худлаа юм уу гэдрээс хэлж мэдэхгүй байгаа юм. Та тэгээд гарсан нийтлэлд нь ямар нэгэн хариу барихгүй байгаа юм. Та энэ хэрэв юу офшор байд юм бол байдаг байхгүйгаа нэгдүгээр илэрхийлмээр байна. А хоёрдоорт байдаг бол одоо мөнгө төргийг хэзээ оруулж ирэх юм? Хэдийг оруулж ирэх юм? Ард иргэдэд хэрхэн яаж өгөх гэж байгаа юм? А тэг шаарлалт бол бидрээс одоо тусламж бас хэрэв гуугч болс гуугаад энэ дээр өршөөл эдгээр гаргуулаад ингээ ямаар байна. Жоод ингээд яваад ич болохгүй шүү дээ. Эсвэл өөр хүмүүс тэр мовшор байгаа гэдэг хүмүүс танд байгаа гэдэг тодорхой бос байгаа гэдэг. Мэдээлэлээр айгүй олон мэдээлэл явах нь та тэнд ерөөсө хариу өгөхгүй. Тэгээ бүр аргаа аваарал өнөөдөр танаас асууя гэж бодсон юм л да. За байл. За нэгдүгээр байхгүй нэгдүгээр тгийн хуулиар байнгын хурлын санал дүгэлтэл холбогдуулж асуулт асууж хууль санаачлагч байнгын хурлаас асуулт асуух гэдэг. За одоо